За бурхныг магтах сайхан байсан уу? Ямар нэгэн зүйлийг хүлээж авсан уу? Тэгээд бидний хувьд 2 өдөр 1 хоног энд байхдаа бас сайхан нөхөрлөж бас сайхан цагийг гаргаж байгаад миний хувьд их бурханд их талархалтай байна. Тэгээд бас өнөө өглөө бас их сайхан застай өглөө байна. Та баярлалаа бас хараад. Амен. Тэгээд бурхан өнөөдөр ч гэсэн бид нарыг бас шин зүйлээр дагуулж бас хөтлөнө гэж итгэж байна. Тэгээд бидний хувьд яг энэ удирдлын цугларалтын үеэр бидний нэг чиглэл маань болохоор итгэл ба ажил үйлсээ хэрхэн баланслах, хэрхэн тэнцвэртэй байлгах тухай үзэж байгаа. Өнөөдөр миний бас хуваалцах зүйл маань энэтэй холбоотой. Тэгээд хэдүүлээ яг үгийн цаг руугаа орохоос өмнө хамтдаа бас зүрх сэтгэлээ бэлдээ залбирая. Бурхан бас биднэрт ойлголт, ичлэлтийг өгч бас өөрөө бид нарыг удирдан дагуулахын төлөө хамтдаа залбирая. Эзэн минь яг одоо бид нар таны өмнө ирээд залбирч байна. Эзэн та бидний зүрх сэтгэлийг бэлдэж, өөрлөгөө хандуулж, эзэн өнөөдөр та өөрийн үгнээс биднэрт юуг ойлгуулж, юуг илчилж харуулахыг хүснэ. Эзэн та түүнийг харуулж өгөөч. Эзэн та бидний нүдийг нээж, чихийг нээлттэй байлгаж, өөрийн амьд үгийг бидний амьдрал дээр өөрчлөлт, шинчлэлийг та эргэлтийг авчирч өгөөрэй гэж гуйж байна. Эдгэрэл өөрчлөлт, чөлөөлөлт таны үгийн дунд байх болтугай. Таны хүү Есүсийн нэрээр талархан залбирлаа. Амен. За баярах содногч хоёрын хувьд ерөнхийдөө маш тодорхой бид нэр өөрсдийнхээ ажил үйлсээ ер нь хэрхэн тэнцвэртэй байлгах тухай ярьсан. Тэгээ би бас нэг арай жоохон өөр талаас нь ярихыг хичээн. Тэгээд ерөнхийдөө бид нэр юуг харах хэрэгтэй вэ гэхээр бид нэр зөвхөн нэг талыг харддаг биш, хоёр талыг олж хардаг байх хэрэгтэй. Тэгээ жишээ нь бид нар нэг зоосны нэг талыг олж харчаад зоос бол зөвхөн тоо гэж хэлвэл нөгөө талын сүлдийг харахгүйгээр зөвхөн тодорхойлбол тэр бас л дутагдaltaй болно. Тэгээ үүнтэй ижилхэн бас нэг тийм тоглоом байдаг. Нүдэ боож агаад яг нөгөө зааныг ингэж нөгөө таньж мэдэх гээд нөгөө хөлнээс нь байраа тэмтэрж үзээл. Тэгээд хүмүүс юу гэж тодорхойлдог вэ гэхээр заан гэдэг чинь зөвхөн нэг 2 саяатай нэг урт хамартай амтан байдаг юм байна. Зөвхөн нэг талаас нь харуул тэгж дүгнж болно. Тэгтээ бүхэл бүтэн зургаар нь харуул заан гэдэг чинь өөрөө маш том амтан байгааг бид нар олж харах хэрэгтэй. Үүнтэй ижилхэн бидний Христ итгэлийн амьдралыг хүмүүс заримдаа яг өөрснийхөө нүдээр нэг талаас харж ярих тохиолдол их байдаг. Жишээлбэл Христ итгэлийн амьдрал дээр хүнд хэцүү бэрхшээлтэй тулгарч байгаа хүний хувьд зарим хүмүүс юу гэж харах гэдэг вэ гэхээр иш хөөрхи энэ хүн Христ итгэл нь жоохон муу байгаа юм байна гэж олж харах гэдэг. Тэгтэл Библийн түүхтэр Мосе, Йосефийн түүхтэр Йосеф ямар нөхцөл байдлыг туулж Египтийн ерөнхий сайд болсныг та мэдж байгаа. Тэгэхээр хүмүүсийн зөвхөн өнгөц хардаг зүйл нь өөрснийхөө нүдэнд харагдж байгаа зүйлээр аливааг тодорхойлох гэж үздэг. Тэгэхээр Христ итгэлийн амьдралыг өөрснийх нь амьдралд нь амжилттай явж байгаа зүйлсүүдийг харуул энэ хүн бурхантай хамт байна гэж харах гэдэг. Тэгтэл энэ нь бас л өрөөсгөл ойлголт байдаг. Ягаад гэхээр маш их эд баялагтай, амжилттай байгаа хэрнээ тэр нь бурхныг орлох зүйл болж чаддаггүй. Бас хүнд хэцүү нөхцөл бэрхшээлийн донд байгаа ч гэсэн баяр хөөртэй байх боломж бидний хувьд байдаг. Зөвхөн энэ л зүйлийг бурхан биднэрт өгдөг. Та санаа нэг байна уу? Тэгээд миний өнөөдрийн бас яг гол ярих ёстой зүйл нь бидний аливаа зүйлийг өөрснийхөө ажил, үйлчлэл, сурлага та ямар талбар дээр байна тэр зүйл дээр амжилттай байхын тулд бид нарыг ямар нэгэн хөдөлгөх хүч байдаг. Жишээ нь машинд бензин явахын тулд бензин хэрэгтэй байдаг шиг бид нар гар утсыг ашиглахын тулд тогонд залгаж цэнгэлдэг шиг бидний хувьд ч гэсэн урагшаа явахын тулд бид нар ямар нэгэн тийм хүч өөрснийгөө нөгөө хурцлах тийм хүч биднэрт хэрэгтэй байдаг. Тэгээд яг ихэвчлэн бидний амьдралд хоёр нөхцөл байдал бид нарыг урагшаа явахад маш их хүргэдэг. Тэр нь юу вэ гэхээр өчигдөр нэг нь маш тодорхой дурддагдж байсан. Тэр нь юу вэ гэхээр хүн өөрснийх нь амьдралд хэцүү нөхцөл байдлыг давах үедээ би энэ зүйлийг л би хийхгүй болохгүй юм байна гэж мэддэг. Ягаад гэхээр үлсэж үтсэн хүн үтсэн хүний зовлонг ойлгодог. Даалах хэрэгтэй байгаа хүнийг ойлгодог.
Тэдүүлийн хангалуун цадгалан байсан хүн, хэрэгцээнд хангагдсан хүн, тэдүүлийн тэгж хөдөлмөрлөх нь ямар чухал болохыг заримдаа төдийлэн сайн ойлгодог. Тэгэхээр нэгдэх нөхцөл байдал нь бид нарыг урагшаа маш их түлхэж бид нарыг хичээж бас нөгөө зориулт санаачлаг гаргахад хүргэдэг нэг зүйл нь бидний нөхцөл байдал. Бидний амьдрал ямар нэгэн хүнд хэцүү нөхцөл байдал байхгүй байвал та итгэлээр өсөхгүй, та ямар нэгэн таны хөдөлгөх хүч гэж байхгүй, та магадгүй хамгийн залхуу хүн байх боломжтой. Та санал нэг байна уу? Тэгээд нэг юм нөхцөл байдал байна. Тэгээд хоёр дахь нөхцөл байдал нь юу вэ гэхээр бид нарыг урагшаа түлхэж өгдөг хоёр дахь нөхцөл байдал нь бидний хүсэл мөрөөдөл зорилго байдаг. Бид нар ямар нэгэн тодорхой хараа зорилгогүй бол ямар нэгэн тодорхой зүйл бидний амьдрал төлөвлөгөө зорилт байхгүй байвал та маш идэвхгүй нэг юм байх бол. Яагаад тэгэхээр та юу хийхээ мэдэхгүй шүү дээ угаасаа. Юуны төлөө яваад байгаагаас мэдэхгүй учраас таны амьдрал төдийлэн тийм сайн нөгөө зоригтой биш, идэвхтэй биш. Би өөрийгөө өнөөдөр маргааштай болгоод явж ийж миний хувьд хангалттай шүү дээ. Би хоёр идэж хоосоо хонохгүй байвал болоо штэ гэж магадгүй зарим нь хэлж магадгүй. Яг ийм хүмүүс байдаг, нийтлэг хүмүүс. Ялангуяа Христ итгэгч биш хүмүүс өнөө маргаашийг арга цааш амьдэрдэг. Ягаад тэгэхээр ямар нэгэн тийм тодорхой яг уу өөрснийхөө ажил бизнесийн талбар дээр тодорхой зорилго байдаг баг. Гэхдээ энэ бүгдийн цаана юунд хүрэх вэ? Бурхантай хамт байх гэдэг зүйлийг мэдгүй учраас тэд нэр юу сайхан, юу дуртайгаа хийж өдөр хоногийг арга цааж өнгөрөх сонирхолтой хүмүүсээс зөндөө байдаг. Тэгэхээр бидний яг өөр олон нөхцөл байдал байж болно. Гэхдээ хоёр юм ерөнхийдөө бид нарыг бас урагшлахад хүч болдог зүйл нь энэ байна. Нэг нь бидний амьдралд тохиолдог хүнд хэцүү бэрхшээлтэй зүйлсүүд бид нарыг урагшлахад үнэхээр би хичээхгүй болохгүй юм байна. Би амьдрахын тулд би хичээх хэрэгтэй юм байна гэдэг ойлголт бид нарыг урагшлахад хүргэдэг. Хоёр дахь нь хүсэл мөрөөдөл зоригтой байх нь бид нарыг урагшлахад бас хөтөлдөг. Ягаад тэгэхээр хүмүүс дуртай зүйл рүү хамгийн хурдан хөдөлдөг шүү дээ. Хөл найл хэн нэг нь юу ч хэлээгүй байхад чинь хамгийн түрүүнд гараад гүгээд нөгөө дуртай тоглоомоо ч юм уу альсэд нөгөө хийх дуртай ямаргаа гүйждэг. Ялангуяа эрчүүдийн загас барих байвал хамгийн түрүүнд баг гараад маргааш нь тохирыг гээл явъя гэвэл баг гараад явхад биелэг. За ийм хоёр нөхцөл байдал байна. Тэгээд бид нарын бас нэг алдагдуулдаг нөхцөл байдал нь заримдаа хүмүүс ингэж залбирдаг. Ялангуяа оюутан сурж байгаа хүмүүс эзэн минь би хичээл дээр онц сайн дүнийг дүнгийн аммаар байна гэж залбирдаг. Тэгээд баахан залбирж байгаа хичээлээ бэлтгүү унтаад өчдөг. Тэгээ маргааш нь ямар даавах бол энэ зөв хөвлөр мөн болов. Уг нь бол бид нэр залбирсныхаа дагуу бас уг нь биднээс тодорхой хэмжээний үйлдэл алхам гарах ёстой. Бид нар хичээлээ бэлдэх ёстой. Тэгтэл зүгээр залбирчаад бурхан нөгөө бидний хүслийг нэг шитэн шиг шууд автоматар шууд нөгөө дүн ээж ч юм уу тийм биш. Тэгэхээр бид нараас яг ном дээр үгж яадаг вэ гэхээр итгэлгүй үйлс нь өхмөл юм а гэж хэлдэг тийм ээ. Тэгэхээр бид нар ямар нэгэн зүйлийн төлөө зориг алхам тавих үед бас та тэр зүйлийг хүсэж байгаа байвал бид нараас тодорхой хэмжээний зориулалт үйлс бас гарах нь байх нэ. За тэгээд би Библиэс хоёр түүхийг онцолж хэлнэ. Тэгээд тэр нь юу вэ гэхээр бид нэр түрүүн би хэлсэн Йосефийн түүхийг онцлно. Тэгээд Йосефийн хувьд маш амжилттай байсан нь Египтийн ерөнхий сайд болтлоо явсан баг. Гэхдээ тэр хүртлээ ямар нөхцөл байдлыг туусныг бид нараас хамтдаа харах болно. Тэгээд тэрнээс гадна би Мосегийн жишээг нэмж ярмаар санагдсан. Тэр нь юу вэ гэхээр бурхан өчигдөр яг энэ зүйлийг надад сануулгах шиг болсон. Тэгээд яг энэ зүйл маань ч гэсэн биднийг урагшлахад маш том хувь нэмэр оруулах болно. Тэгээд би Мосегийн түүхийг ярьж өгье. Мосегийн түүхтэр юу яадаг вэ гэхээр бид нар ихэнх нь мэднэ. Мосе болохоор нөгөө жоохон байхад нь ээж нөгөө сагсанд нөгөө гол тавьсны улмаас Параны охин олж яваад бараг Параны нөгөө хунтайж гэгдэх хүн байсан. Тэгээ Мосегийн зүрх сэтгэл юу байсан бэ гэхээр хэдийн хунтайж бүх юм сайхан элбэг хангалуун байсан ч гэсэн юу хийсэн бэ гэхээр
өөрийнхөө ард түмнийг, өөрийнхөө ах дүүсийг гэсэн зүрх сэтгэлтэй байсан. Тэрийг яаж мэддэг вүлээ? Нэгэн Египт хүн өөрийнх нь нутгийн хүнийг одоо нөгөө дээрлэхэж зодож байхыг хараад Мосе юу гэдэг вүлээ? Нөгөө Египт хүнийг алдаад нуучдаг. Тэгээ дараа өдөр нь Мосе явж байгаад өөрийнх нь нутгийн хоёр хүн зодтолж байгааг хараад, хоёр еврей Израиль хүн зодтолж байгааг хараад та нар чинь юу нэ ах дүүс байж ич хоорондоо зодтолтно вэ? Хуршүүд байж бид нар аахад ирсэн. Тэр үед нөгөө хүмүүс нь юу хэлдэг вэ гэхээр чи Египт хүнийг алсан шигэ бид нарыг бас алах уу? Бид нарыг шүүдэг чи хинбэ гэж. Тэгээд яг энэ зүйл нь мэдгдсэн учраас Мосе зугцсан, фараоноос зугцсан, фараон түүнийг алахыг оролддог. Бас түүний хүмүүс яг өөрийнх нь ард түмнийхээ өөрийнхөө хүмүүсийн төлөө гэсэн зүрх сэтгэлийн тэд нар ойшоогоог. Тэгэхээр эхний Мосегийн бүтлгүүтэл юу байсан бэ гэхээр яг эндээс эхэлж. Уг нь бол өөрийнхөө хүмүүсийг гэсэн зүрх сэтгэлтэй байсан боловч нөгөө хүмүүс нь юу гэж хэлсэн бэ гэхээр чи Египт хүнийг алсан шигэ бид нарыг бас алах уу гэж хэлдэг. Тэгээ үүнээс болоод Мосе зүхтаад цөл рүү зүхтдаг. Цөл рүү зүхтаад хончин болдог, хүнтэй гэрэлдэг, хүүхдүүдтэй болдог Тэгээд яг ингээд нэг 50 амьдралаар амьдарч явах үед нь бурхан эргүүлээ дууддаг. Цөл өөрийгөө илчилдэг чи буцаад Египт рүү очиод би чамаар дамжуулаад өөрийнхөө үндэснийг Египтээс гаргана гэж хэлдэг. Тэгээ Мосегийн үед яг л бид нартай ижилхэн бас өөрийгөө голсон хүн байсан. Юу гэж голсон бэ гэхээр би чинь та надтай ярьж эхэлснээс хойш би тийм уран цэцэн уржигдэрч өчигдөрч би тийм уран өгтэй нэгэн байгаагүй. Та миний оронд өөр хүнийг явуулж өгөөч гэх үед бурхан 11 өгдөг өмнөөс нь ярих хүнийг өгдөг. Тэгээд бурхан Мосетэй хамт байгаа гэж хэлээд өөрийнхөө төлөвлөгөөг одоо нөгөө хүслийг мэдүүлэхээр Египт рүү явуулах үед дараагийн бүтлгүүтэл эхэлж. Тэр нь юу вэ гэхээр өөрийн ард түмэндээ хэлэнгүүт нөгөө хүмүүс уг нь баяртайгаар хүлээж авсан. Гэхдээ фараонд бурхан миний ард түмнийг явуул гэж байна гэж хэлэх үед фараон зүрхээ хатууруулад Израилийн ард түмэн дээр байсан ажлыг нь хөндрүүлсэн баг. Тухайн үед израильчууд юу гэдэг гэсэн бэ гэхээр тоосго гэдэг байсан. Тоосго хийхин тулд, тоосго шатаахын тулд, тоосго бий болгохын тулд сүрэл их хэрэгтэй. Тэгээд тэр сүрлийг өгдөг байснаа болоод гэхдээ харин тэр сүрлээ өөртөө олоод тоосго хийх бүр дарамтыг нэгтгэж зодож занжсны улмаас Израилийн ард түмэн юу гэж хэлсэн бэ гэхээр чи юунд бид нарт ингэж дарамтыг авчирна вэ гэж би өчигдөр уншсан. Гэлэл номны 5 дугаар бүлэг дээр ард түмнүүд Мосе рүү чи яагаад бид нар дээр ирж байгаа юм бэ? Яагаад бид нарт ийм хохирол дарамтыг учруулах болов гэх үед Мосегийн дараагийн бүтээлгүүд л өөрийгөө бас голох гололт нь юу байсан бэ гэхээр эзэн та яах гэж намайг явуулав вэ гэж хэлсэн. Бидний амьдрал дээр ч гэсэн яг ийм зүйлсүүд байдаг. Уг нь яг зөв зүйлийн төлөө урагшилж зөв зүйлийн төлөө харж алхах үед заримдаа бидний нөхцөл байдал бидний бодож байгаа зүйлс болдоггүй. Арайгээд нэг алхам хийтэл бас л болж бүтгүү зүйлсүүд бидний амьдрал дээр гарч ирдэг. Гэхдээ энэ зүйл дээр бид нар юуг олж харах хэрэгтэй вэ гэхээр Мосе тэгээ бууж өгөөгөө бурхан өөрөө Мосетай хандан ярьж өгөхдөө би энэ ард түмнийг заавалчгүй Египтээс гаргах болно. Би өөрийнхөө гайхамшиг тэмдэг, би өөрийнхөө ямар агуу болохыг харуулах болно гэж хэлдэг. Бурхан харуулсан, бурхан өөрийнхөө ард түмнийг гаргасан. Мосе тэр зүйлийг харсан. Мосе бурхантай хамт байснараа бурханы ажлыг харж өөрийнхөө бүтлгүүтлийг амжилт болгосон юм аа. Та санал нэг байна уу? Мосе үнэхээр бурханы сонгогдсон ард түмний удирдагч нь болсон. Мосе хэрвээ бууж өгөөд та намайг яагаад явуулсан юм бэ? Энэ ард түмэн чинь намайг буруутгаад биш би буцаад хоноо явж хариуллаа гэж болох байсан уу? Болох байсан Тэгэхээр яг энэ нөхцөл байдал бидний амьдрал дээр бас байдаг. Магадгүй хувь хүний нөхцөл байдал янз бүр байгаа Зарим нь ажил, үйлчлэл, цуглааны үйлчлэл, хувийн бизнес юу байдیں۔ Тэр бүхэл зүйлс дээр бид нар би чадахгүй байна гэдэг ойлголтод хүрэх гэдэг. Бидний хувьд анхаарах ёстой нэг чухал зүйл нь
Ямар нэгэн зүйлийг хийхин тулд бидний сэтгэл зүй гэдэг маш чухал. Таны сэтгэл зүй ялангуяа бид нар мэдэн тамирчдын мэдэн ямар нэгэн тэмцээнд орох үедээ сэтгэл зүг маш сайн бэлддэг. Сэтгэл зүй муутай тамирчин ялагдах магадлал маш өндөр байдаг. Дасгалжуулагч нь юу гэж бэлддэг вэ гэхээр те чи ялнаа, чи ялах болно. Тэр тийм хүн байсан ч гэсэн чи ялнаа, чам давуу байдал байгаа. Тэ өөрийнх нь давуу сайн талуудыг нь хэлж өгдөг. Үүнтэй ижилхэн бидний амьдрал дээр сэтгэл зүгээ бэлдэх нь чухал. Гэхдээ бид нар сэтгэл зүгээ бэлдэнэ гэдэг нь хинээс хамааралтай байх хэрэгтэй вэ гэхээр бид нар Бурханаас хамааралтай байх хэрэгтэй. Би өчигдөр хэлжсэн. Би бидний ялангуяа ямар нэгэн зүйл хүмүүс ихэвчлэн гэдэгтэй би энэ зүйлийг хийж чадахгүй штэ гэж хэлэх хандлага маш өндөр. Ягаад гэхээр хүн өөрийнхөө бодсон зүйлийг л хийн. Гэхдээ хүн өөрийн боддгоос илүү хийх боломжтой. Тэгэхээр бидний сэтгэл зүй өөртөө итгэх итгэл гэдэг маш чухал. Гэхдээ бид нар тэр зүйлийг Бурхантай хамт байснараа би бүгдийг хийж чадна гэдэг итгэл үнэмшил сэтгэл зүйтэй байх нь аягүй чухал. Хэрвээ та Бурхан тантай хамт байгаа гэж та итгэлтэй биш, та тийм зөрөгтэй биш байвал та угаасаа өөртөө итгэлтэй байж чадахгүй. Харин Бурхан надтай хамт байгаа шүү дээ гэж та ойлгож намайг асуудал дунд орсон ч гэсэн Бурхан намайг орхихгүй гэж өөрийн үгэндээ хэлсэн. Бурхан намайг гал дундуур гарах үед шатахгүй гэж хэлсэн. Голоор явахдаа живэхгүй гэж хэлсэн гэж тийм итгэлтэй байвал бидний сэтгэл зүй маш ондоо байх л. Бид нар Бурханы үгээр өөрснийгөө босгон байгуулах үед бид нэр аливаа зүйлд хандах хандлага маань маш өөр байх бол. Би маш олон хүмүүсээс яг энэ зүйлийг сонсч байсан. Би чадахгүй штэ гэж. Тэгэхээр өнөөдрийн бидний Христ итгэгч бус хүмүүсээс бидний нэг давуу байдал нь бид нар Бурхантай хүмүүс. Бид нар зүгээр нэг шашинтай хүмүүс биш. Бид нар зүгээр нэг хиймэл Бурханд итгээгүй. Бид нар амьд агуу хүчтэй Бурханд итгэдэг. Тийм давуу талтай хүмүүс. Тийм Бурхан тантай хамт байвал Ром номдэр хэлдэг. Хэрвээ Бурхан бидний талд юм бол хэн биднийг эсэргүүцэх юм бэ? Хэн эсэргүүцэх вэ? Дэлхийн ямар нэгэн хүчин зүйл бид нарыг эсэргүүцэж чадах болов? Боломжгүй тийм ээ. Тэгээ энэ зүйлийг Йосепийн түүхтэн дээр маш тодорхой харагддаг. Би энэ түүхэнд маш их дуртай. Тэгээ би Йосепийн түүхийг ярьж өгье. За манайхан ихэнх нь бидэн Эхлэл номын судлалаар нөгөө Йосепийн түүхийг бүгдээрээ бараг бээгүү мэдж байгаа. Намайг ярихаас өмнө Йосеп чинь тэгдэг штэ гэж хэлэх байх мөн үү? За Йосепийн аав хэм бэлээ? За шалгалт авчиг. За тоглосон. Тэгээд Яаков өтөл наснда Йосепийг гаргасан учраас өөрийн бусад хүүхдүүдээс илүү Яаковыг хайрлаа гэж хэлдэг. Мөн үү? Тэгээд урт ханцуутай дээл өгөөд бусад хүүхдүүдээс нь илүү хайрлсан. Тэгээд Йосепийг бусад хүүхдээс нь илүү хайрлсан учраас нөгөө бусад ах дүүнэр нь Йосепт тийм дуртай биш. Яг тийм үед нь Йосеп юу гэдэг илээ Бурхан зүүдэнд нэгэн зүүдийг зөөдлүүлж Йосеп тэрийг ах нартай ярьснаас нь болж ах нар нь түүнийг алах гэж оролддог. Тэгээд ч барахгүй алах гэж оролцсноо болоод замын явуулын 8 ачинд дүүгээ зардаг баг. Уг нь бол одоо бид нар энэ чэнс юг хаалж харах вэ гэхээр Йосеп бусад ах дүүнээс ах эхнээс илүү хайрлагдсан нэгэн бас ах нараас илүү гоё дээлтэй тийм сайхан хүү байсан чинь явуулын 8 ачинд зарагдчихлаа. Яг бидний амьдрал дээр юм тохиолдох үед бид нар юу гэж харж болох вэ гэхээр иш чаавас энэ нөгөө Христ итгэлийнхэн амьдрал нь нөгөө сайхан байдаг, дандаа сайхан байна гэдээс нь хаана байна гэж хэлэх гээд хүмүүс. Гэтэл Йосеп өөрөө хүнд хэцүү нөхцөл байдлыг туусныг бид нар энэ чаас олж харах хэрэгтэй. Явуулын 8 чин зарагдаад зогсохгүй сүулдэ бүр шоронд ордог.
Гэхдээ энэ үйл явдлын донд Йосефийн хандлага ямар байсан бэ? Тэгээд нөгөө явуулын 8 ажилт нь Йосефийг худалдаж авсны дараа Египтэд ирээд фараоны дүшмэл Потифарт Йосефийг зардаг. Тэгээд яг Эхлэл номын яг энэ Йосефийн түүхийн хэсэг дээр Бурхан Йосефтэй хамт байсан учраас Потифарын гэрийг юрөөсөн тухай баг. За одоо бүгд яг энэ ишлэлийг харъя. Эхлэл номын 39-ийг хамтдаа нэ. Эхлэл номны 39-ийн 2. За та гаргасан уу? За би уншлаа. Эзэн Йосефтэй хамт байсан учраас түүний бүх ажил үйлс бүтэмжтэй болж тэр өөрийн эзэн Египт хүний гэрт сууж байлаа. За би яхад уншия. Эзэн Йосефтэй хамт байсан учраас энд юу гэсэн бэ? Эзэн Йосефтэй хамт гэж хэлдэг. Эзэн Йосефтэй хамт. Эзэн надтай хамт гэдэг. Эзэн тантай хамт байгаа юу? Эзэн Йосефтэй хамт байсан учраас түүний бүх ажил үйлс бүтэмжтэй болж тэр өөрийн эзэн Египт хүний гэрт сууж байлаа. Эзэн түүнтэй хамт байгааг мөн эзэн түүний үйлсэн бүхнийг гараар нь бүтэмжтэй болгож байгааг түүний эзэн нь үзвэ. Би одоо 4-р эшлэлээс уншлаа. Йосеф эзнийхээ нүдэнд тааллыг олж түүнд үйлчилсэнд тэрээр Йосефийг гэрийнхээ даамал болгон эзэмшиж байсан бүхнээ түүний гарт өгжээ. Тэрээр Йосефоор эд хөрөнгөө харгалзуулснаас хойш эзэн Йосефийн төлөө Египт хүний орон гэрийг өрөөж эзний өрөөл гэр болон тариалангийн талбай түүнд байсан бүхэнд буваа. Тэрээр өөрт байсан бүхнээ Йосефийн гарт даатгаад идэх хоолноосоо өөр юунд санаа тавиха болжээ. Энд үнэхээр гайхалтай өрөөлөд байна. Энд дээр юу гэж хэлж байгаа вэ гэхээр эзэн Йосефтэй хамт байсан учраас Потифарын гэрийг өрөөж тэгээ бүр Потифар өөрийнхөө Йосефт итгээд өөрийнхөө ажлаа хийхээ болоод бүр санаа нь амарсан тухай гарч. Йосефийн гарт бүх зүйлээ даатгаад идэх хоолноос өөр юунд санаа тавихаа байлаа гэж. Тэгээд яг ийм нөхцөл байдал явуулын 8-ын зарагдаад фараоны төшмөл Потифар заргцсан ч гэсэн одоо тухайн үеийн боол одоо нэгсэндээ боол болсон байна шүү дээ. Боол болохдоо ч гэсэн тэр гэр орных нь ажилд ямар байсан гэж байна. Итгэмжтэй байсан тухай ярьж. Бид нэр өчигдөр талантын тухай зөвлөсөн итгэмжтэй байх. Тэгэхээр бид нар энэ юуг харж болох вэ гэхээр Йосеф тэр гэр орных нь ажилд итгэмжтэй байсан. Эзэн түүнтэй хамт байж гэр орныг нь өрөөсөн тухай баг. Тэгээ яг үүнийхэн дараах нь Потифарын эхнэр нь Йосефийг гүтгснээс болоод Потифар Йосефийг шоронд байдаг тийм ээ. Тэгээ үүний дараа ч гэсэн Йосеф шоронд орж байгаа дараагийн унаалт нь ирж байна. Энэ бол байж болох бас л хамгийн хүнд хэцүү доод уналт гэж хэлж байна. Энэ үед бид нэр ахаад ингэж хэлж байна. Иш чааваас нөгөө Йосеф чинь нөгөө Христ итгээд яваад байсан итгэлийнх нь амьдрал нь бүр сүрчээ гэж хэлж болох уу? Тэгэхээр бид нар яг ийм нэг талаас заримдаа харах гэж оролддог. Ялангуяа Христ итгэж хүмүүс нэг ингэж харах гэж оролддог. Өөртнийх нь нэг Христ итгэж хүний амьдралд хүнд хэцүү нөхцөл байдал байгаа туслахын оронд бид нар юу гэж хардаг вэ гэхээр иш чаавас энэ нөхрийн итгэлийн амьдрал энэ хүн бурхнаас холдоод аль эсвэл ямар гэм нүгэл үйлснээс нь болоод энэ зүйл болоод байгаа юм бэ гэдэг. Тэгэхээр бид нар бүтэн зургаар бүхэл зургаар аль зүйлсийг харах нь ямар чухал болохыг та анчаас харж байна уу? Тэгээд 39-ийн 21-р ишлэлийг бүгдээр хамтдаа харъя. Йосеф шоронд орсныхаа дараа бас өөрийнх нь нөхцөл байдлынхаа донд өөрийгөө хэрхэн авч явж ирснийг бүгдээр хамтдаа харъя. Эзэн Йосефтэй хамт байж түүнд инрэл хайр үнэнээр хандаж тэрээр шоронгийн ахлагчийн нүдэнд тааллыг олжээ. Шоронгийн харгалзагч нь шоронд байсан бүх хоригдлыг Йосефийн гарт даатгав. Тэнд хийгдэх ажил болгонд Йосеф хариуцлагатай байв. Шоронгийн харгалзагч нь Йосефийн гар дор байсан зүйлийг өчүүхнийг хинч хяндаггүй байлаа. Учир нь эзэн Йосефтэй хамт байж түүний хийсэн бүхнийг бүтэмжтэй болгожээ.
За энэ дээр юу гэлсэн бэ? Эзэн ахаал Йосефтэй хамт байсан, шоронд байсан ч гэсэн. Түүнд хамт байж инэрл хайр үнэнээр хандаж тэрээр шоронгийн харгалзагчийн нүтэн тааллыг олжээ гэж. Шоронгийн харгалзагч нь бусад хориглоодоо Йосеф даатгаад бас өөрөө санаа амар байсан тухай ярьж. Йосефээр дамжуулаад шоронгийн тэр харгалзагчийн ажлыг бас эргэн тойрных нь хүмүүс Йосеф өрөөл болж ясныг харж байна. Тэгээд бүгд 22 дахь ишлэгийг маш сайн анхааралтай харъя. Бидний өөрсдийнхээ амьдралд хэрэгжүүлж болох нэг зүйл ээ. 22 дахь ишлэлдэр шоронгийн харгалзагч нь шоронд байсан бүх хоригдлыг Йосефийн гарт даатгав. Тэнд хийгдэх ажил болгонд Йосеф хариуцлагатай байв. Йосеф ямар байсан гэсэн бэ? Йосеф хариуцлагатай байлаа. Йосеф хариуцлагатай байлаа. Бид нэр хариуцлагатай хүмүүс мөн үү? Та ямар нэгэн зүйлийг хариуцаж аваад яг тэр зүйлтэй хариуцлагатай байж чаддаг уу? Бид нэр өчигдөр бас сонсон. Бага зүйлд итгэмжтэй байвал эзэн ихийг хариуцуулж өгнө гэдэг. Та багхан зүйлд хойрог хандвал та яг энэ Йосеф шиг эндгэр зүйлсүүдийг хүлээж авч чадахгүй. Тэгэхээр бидний хувьд хүнд хэцүү нөхцөл байдлынхаа дунд ч гэсэн бид нэр итгэмжтэй, хичээл зүтгэлтэй байх нь чухал. Йосеф үнэхээр хичээл зүтгэлтэй бас хариуцлагатай нэгэн байсныг бид нэр энэ чэнээс харж болж. Ягаад тэгэхээр шоронгийн ажил боолын ажил гэдэг бол тийм сайхан ажил биш шүү дээ. Тэр үедээ ч гэсэн итгэмжтэйгээр үйлчилж шоронгийн харгалзагч магадгүй тэр Потифар ч гэсэн бүх юм хариуцуулж өгж байгаа шиг өнөөдөр таны ажлын удирдагч дарга нар танд юмаа даатгаж өгч чадж гинүү. Өнөөдөр сүм чуулганы ахлагч нар танд ямар нэгэн зүйлийг хариуцуулаад өгөх үед та хариуцлагатай байж чадж гинүү. Магадгүй аав ээж чинь танд ямар нэгэн зүйлийг хариуцуулаад өгөх үед та түүнд хариуцлагатай байж чадж гинүү. Аль эсвэл зүгээр л техник хажуугаар өнгөрөөгөл нөгөө чихээрээ гаргаад өнгөрч гинөө. Тэр бидний төрөөс хойш ярьж байгаа нэг нэг нөхцөл байдал гэхгүй хүн болгон өөрснийхөө нөхцөл байдал дээр би хэрхэн өөрийнхөө нөхцөл байдал дээр итгэмжит болон хичээл зүтгэлтэй санаачлагтай байх тухай бид нар өөрснийгөө бодож олж харах хэрэгтэй. Өөрснийгөө олж харах хэрэгтэй. Эзний үгээр бид нар өөрснийгөө шүүх хэрэгтэй. Би эзний үгийн дагуу Йосеф шиг байж чадж байна уу? Би Мосес шиг өөрийнхөө бүтлгүүтлээ би амжилт болгож чадж байна уу? Би Йосеф шиг хүнд нөхцөл байдлынхаа дунд итгэмжтэй байж чадж байна уу гэдгээ бид нар өөрснөөс асуух хэрэгтэй. Тэгээ өнөөдөр миний гол хэлэх гээд байгаа зүйл маань биднийг хөдөлгөх гол хүчин маань бидний итгэл, бидний бурхан. Өөр янз бүрийн бидний хөдөлгөх хүч байж болох байх. Гэхдээ өнөөдөр миний танд хэлэх гээд байгаа зүйл маань яг энэ эхлэл номон дээр эзэн Йосефтэй хамт байж гэсэн шиг өнөөдөр эзэн надтай хамт байсан учраас миний гэр орныг өрөөж, миний ажлыг, миний үйлсийг, миний үйлчлэлийг, миний байгаа талбарыг өрөөсөн гэж та хэлж чадах уу? Тийм байхыг хүсэж байна уу? Бурхантай хамт байхыг хүсэж байна уу? Амен. Тэгээд үнэхээр бурхантай хамт байх үед бурхан биднийг хөдөлгөх болно. Та бурханы үгийн дагуу үйлдэл алхам хийх үед бурхан таныг хөдөлгөх болно. Бурхан таныг өөрчлөх болно. Хэрвээ та бурхантай хамт биш, яг л нөгөө талаас хэрэгцээ гарахаар л бурхан дээр ирдэг бол та ямар нэгэн зүйлийг бурханаас хүлээж аавна гэдэг бол юу л бол. Өөрт нь ямар нэгэн хэрэгцээ гарах үед залбирч болно. Гэхдээ бид нэр зөвхөн хэрэгцээ гарах үед залбирдаг биш. Бурхантай ойрхон ойр дотн харилцаатай байхын тулд харилцдаг хүмүүс байх хэрэгтэй. Өөрийнх нь амьдрал сайн сайхан зүйлүүд болсон үед ч гэсэн бурхантай хамт байх хэрэгтэй. Бид нэр өчигдөр мэдсэн Авраам маш их мал сүрэгтэй байсан ч гэсэн бурханд үйлчлсээр байлаа гэж. Бид нэр өчигдөр Йовын түүхийг сонссон. Йов маш их эд хөрөнгөтэй байсан ч гэсэн бурхан дахлуудыг үргэж зөв шударга байж бурханаас нэмээсэн тухай хэлж. Хүмүүсийн зүрх гэдэг тийм хуурамч
өөрсдийнх нь амьдралд нь ямар нэгэн сайхан зүйл болоод ирэх үедээ Бурхныг мартах нь маш амарх. Тийм учраас ч гэсэн Бурхан Израилийн ард түмэнд өөрийгөө сануулгахдаа амлагдсан газар очиод сүв балаар бэлгсэн газар очиод эзнийхээ нэрийг мартуузай гэж хэлдэг. Эзнийхээ нэрийг мартаа зогсохгүй өөр хүмүүстэй нийлж өөр хүмүүсийг эхнэрээ болгож өөр харийн Бурханд үйлчилж болохгүй шүү гэж сануулдаг. Тэгтэл Израилийн ард түмэн сэтгэлэн цаадаад амьдрал нь сайхан болоод ирэх үедээ Бурхныг мартаж бас л алдаа гаргачихсан. Харин Бурхан нэгүүлсэнгүй учраас Израилийн ард түмэн эргээд гэмших үед Бурхан Израилийн ард түмнийг бас босгож уужилж хайр инэрлээ үзүүлдэг байсан. Өнөөдөр миний хэлэхэд байгаа гол санаа бидний амьдрал ажил үйлс амжилттай байсан ч гэсэн тэр дундаа бид нар Бурхныг гэрчилж Бурхны нэрийг гаргах ёстой. Бидний амьдрал эсрэгээр бидний амьдралд хүнд хэцүү нөхцөл байдал байсан ч гэсэн тэр нөхцөл байдлын дунд ч гэсэн бид нар Бурханд талархах хэрэгтэй. Өөрснийхөө байгаа нөхцөл байдал дээр итгэмжид байх хэрэгтэй. Өнөөдөр бид нар хүнд хэцүү зүйл хийж байгаа нь хүнээс ичмээр тийм зүйл биш. Та өнөөдөр хэцүү хүнд байгаа нь та хэн нэгнээ санаа зовж байгаа бол танд хэн юу гिचх бол гэдэг бардамцан танд байсаар л. Өнөөдөр ялангуяа би юуг чардаг вэ? Эрчүүдийг юуг чардаг вэ гэхээр би өөрөө бас аяг угаах маш дургүй хүн байсан. Би ер нь яг ажил төрлийг ер нь гайгүй ингээл хийждэг. Тэгтэл аяг угаах болохоор л нэг тийм дургүй миний хамгийн дургүй зүйлээс ягаад тэр нэг багаас өсөхдөө яг миний ойлголт сэтгэхүйд нэг аяг угаана гэдэг нэг аяг сонир санагддаг. Гэхдээ би дараа нь юуг ойлгосон бэ гэхээр эзэнд үйлчлэхийн тулд би даруй байхын тулд би аяг угаах хэрэгтэй гэдэг алхам хийснээс хойш миний хувьд аяг угаах тийм хэцүү биш болсон. Тэгээд энийг та нар бас харсан. Ягаад тэгэхээр би цуглааны офисын байран дээр аяг угааж ирснийг олон хүмүүс харсан баг. Тэгээд би тэрэн дээр би өөрийгөө нэг онцлох биш харин бусад хүмүүсийг яг тийм зүрх сэтгэлтэй байна уу гэдгийг л би харахыг хүсдэг. Гэхдээ яг зарим хүмүүсийн хувьд зүгээр ирээл явдаг. Аяг угаах нь тэдний хувьд нэг чухал биш. Уг нь бол тэр чинь хүний нүдэнд харагдахгүй боловч бас Бурханд үйлчлэл бага зүйлд итгэмжтэй байх байдал тэр дундаас уг нь харагдах боломжтой. Тэгэхээр бид нар ямар ч нөхцөл байдлын донд байсан Бурхантай хамт байх нь л чухал. Та үүнтэй санал нэг байна уу? Бурхан Йосефтэй хамт байсан шиг өнөөдөр Бурхан надтай цаг үргэлж хамт байхын төлөө бид нар урагшаа алхах хэрэгтэй. Энийг би ойрын үед бүр маш их мэдэж бас хүсэж байгаа зүйл нь эзэн минь би тантай л хамт байхыг хүсэж байна. Ягаад тэгэхээр тантай хамт байхгүй юм бол би зарим нэг зүйлсийг хийж чадахгүй. Би өөрийнхөө бодож хийж чадхаас илүү их зүйлийг харж байгаа боловч эзэн та надтай хамт биш л бол би энэ зүйлсүүдийг хийж чадахгүй гэдгийг мэддэг. Ягаад тэгэхээр би сулд орой учраас. Гэхдээ миний хувьд сэтгэл зүй маань юу байгаа вэ гэхээр Бурхан надтай хамт байгаа учраас Бурхан хэрвээ энэ зүйлийг зөвшөөрвөл би энэ зүйлийг хийх болно гэсэн надад итгэл байдаг. Тэгэхээр амьд бүл чуулганы хүмүүс бид нар хүн нэг бүр яг ийм итгэл зоригтой байх хэрэгтэй. Би чадахгүй гэдэг биш. Ямар нэгэн зүйлийг хариуцуулаад өгсөн бол би энийг итгэмжтэйгээр хариуцлагатайгаар би хийх болно гэдэг тийм зориулт шийдвэр сэтгэл зүйтэй байх нь чухал. Тэгээд сургаалт үгсээр бас нэгэн гоё хоёр ишлэл байгаа. Сургаалт үгсийн 22-ын 29-ыг та тэмдэглээд авчих. Тэн дээр юу гэж яддаг вэ гэхээр ажилдаа чадмаг хүнийг та харсан уу? Тийм хүн хаадын зогсноо. Нэр тэргүй хүмүүсийн зогсохгүй гэж хэлдэг. Тэгэхээр бид нэр өөрснийхөө ажил нөхцөл байдал дээр хамгийн сайнаараа, хамгийн чадхаараа, хамгийн сайнаар хийх нь чухал. Тийм хүн, ажилдаа чадмаг хүн хаадын зогсох болно гэж. Эрх баригчдын өмнө, дарга нарын өмнө, сайд нарын өмнө зогсох болно гэж. Харин эсвэргээр сургаалт үгсийн 18:9 дээр юу гэж байгаа вэ гэхээр ажилдаа хойрог хүн шамшил өрн тарагч нэгний ах トゥ мөн гэж хэлдэг өмнөх орчуулга дээр. Энэ сүүлийн орчуулган дээр болохоор шамшигдуулагч гэж хэлсэн байлээ. Гэхдээ ижилхэн утгатай тийм ээ. Ажилдаа хойрог хүн өрн тарагч нэгний ах トゥ мөн. За, та аль нь вэ?
Та ажилдаа чадамг байхыг хүсэж байна уу? Аль эсвэл ажилдаа хойрог байхыг хүсэж байна. Амен. Тэгээд үнэхээр бидний хувьд ажилдаа чадмаг байж тэр зүйлээрээ Бурхныг гэрчилж алдаршуулах нь бидний хувьд маш их чухал байна. Тэгээд бас нэгэн гэрчлэлийг бас хэлж өгмөр байна. Тэгээ миний хувьд би яг анх ажилд орсныхаа дараа миний ажил нэг тийм амар байгаагүй. Ер нь хамгийн хэцүү хүн зүйлээс нэг хэлсэн. Тэгээд маш их хөдөө явдаг, маш их шинжилгээ ажил дээр нөгөө засварын ажлыг хийж өгсөрч гүйцэтгэдэг гэсэн. Тэр үед би юу гэж боддог байсан бэ гэхээр за би ажлын хүнд хэцүү гэдэг зүйлийг би хийгээд үзчихлээ, би мэдчихлээ. Тийм учраас би нэг өөр ажил шилжээд тэгээ яг тэр үед надад цуглаанд үйлчлэх боломж маань бараг байхгүй болчиход байсан. Ягаад гэхээр би хөдөө орнуудаар маш их явж ажилдаг байсан учраас. Тэгээ би яг тийм бодолтой ирээд тухайн үед намайг дагалдуулж исэн хүн дээр Робах дээр ирээд би яг одоо яг ийм хүнд ажлын хүнд хэцүү гэжлээ. Одоо би өөр жоохон амар ажилд ороод ч юм уу яг цуглаандаа бас үйлчлэмээр байна гэж ярьжсэн. Гэхдээ Робах юу гэж хэлсэн бэ гэхээр чи одоо байгаа ажлаа зохицуулж чадахгүй бол зохицуулаад цуглаанд явж чадахгүй бол чи амар ажилд ороод ч ялгаагүй байх болно гэж хэлсэн. Тэгэхээр Бурхан танд ямар нэгэн онцгой зүйлийг илчиж харуулаагүй бол та байгаа талбар дээр таны хийж байгаа ажил чинь хүнд хэцүү мэт санагдаж байгаа байсан ч хамаагүй та итгэмжтэй дэвчээртэй байх нь чухал. Бурхан танд ямар нэгэн онцгой зүйл аль эсвэл өөр тийшээ энэ зүйлийг орхи ажлаа орхи гэж сануулаагүй бол та болгоомжтой байх хэрэгтэй. Тэгээ би өмнөх удаагийн номлол дээр хэлсэн яг номлосон Бурханы хүсэл юу болох тухай номлосон. Энэ маань ч гэсэн яг тэр номлолыг сонссон хүмүүсийн хувьд маш их асуултаа үлдсэнийг би мэднэ. Ягаад гэхээр тэр маань өөрөө нэг талаас яриаг хоёр талаас ярьсан зүйлүүд. Бид нар Бурханы хүслийг мэдхийн тулд бид нар ердөөсөө яарч өнгөцхөн байдлаар шийдвэр ердөөсөө гаргаж болохгүй. Бид нар Бурханы хүслийг мэдж Бурханы хүслийг хүлээх хэрэгтэй. Бурхан өөрт нь хандан ярихыг хүлээх хэрэгтэй. Тэр зүйлээс бас ойлгомжгүй зүйлсүүд үлдсэн байвал та дараа нь ирээд бас тодруулж асууж болно. Тэгэхээр өнөөдөр миний гол хэлэхэд байгаа зүйл нь бид нар өөртнийгөө босгон байгуулахын тулд бид нарыг урагшаа алхаж өөртнийхээ байгаа талбар дээр урагшлахын тулд хүчтэй байхын тулд бид нар яах хэрэгтэй вэ? Яах хэрэгтэй вэ? Би маш их хэлсэн. Бурхантай хамт байх. Бурхантай хамт, Йосеф Бурхантай хамт байж эргэн тойрных нь ажил үйлсийг бүтэмжтэй байлгасан шиг өнөөдөр бид нар зөвхөн өөрснийхөө ажил үйлсийг бүтэмжтэй байлгах гэж Бурхан дээр ирэх биш. Зөвхөн Бурхантай хамт байх үед хүссэн-хүсээгүй Бурхан таныг ирэх болно. Энэ гайхалтай зүйл биш үү? Та зөвхөн жижигхэн зүйлийг харж Бурхан дээр ирэх биш. Зөвхөн нэг л зүйлийг авахын тулд Бурхан дээр ирэх биш. Харин Бурхантай ойр дотн харилцаатай байхыг хүсэх үед таны амьдрал өнөхөр гайхалтай юр бусын байх боломжтой. Тэгээд барахгүй таны эргэн тойрондох нөхцөл байдлыг Бурхан гайхалтайгаар өрөө. Яагаад гэвэл Бурхан агуу учраас, Бурхан өөрөө өрөөлийн эзэн учраас Бурхантай хамт байх үед ямар нэгэн айдас санаа зовлт эргэлзээ гэж байхгүй. Бид нар Бурхантай л хамт байгаа бол. Өнөөдөр бидний сонголт Бурхантай хамт байхыг та сонгож байгаа юу? Та альсэл завгүй байх байдлаа сонгож байна уу? Маш олон хүмүүс Бурхантай хамт байх шалтгаас илүүгээр завгүй байдлаа тавьдаг. Би завгүй байна Бурхан. Та намайг жоохон хүлээч. Би энэ зүйлсүүдийг хийж дуусгахныхаа дараа би танд цаг гаргах болно гэж хэлдэг. Яг үнэндээ та хэдий хичнээн завгүй байсан ч гэсэн Бурхан зориулах цаг завыг гаргахгүй бол та дараа нь ч гаргахгүй. Тэгэхээр та өөрийнхөө ямар ч нөхцөл байдлын донд байсан бай. Бурхантай хамт байх сонголтыг л хийх хэрэгтэй. Ирэх өдрүүдэд надад юус тохиолдсон баяртай сайхан зүйлүүд болсон ч бай. Хүнд хэцүү нөхцөл байдлууд тулсан ч бай. Миний сэтгэл зүй, миний хандлага би Бурхантай хамт байхыг сонгох болно гэдэг хандлага чухал. Та үүнийг сонгох уу? Та надтай хамт яг үүнийг сонгохыг хүсэж байна уу? Та тэгэх үед Бурханы өрөөлийг мэдэх болно. Та өөрийн ирэхгүй амаа нэгэд Бурхан миний амьдралд энэ зүйлсийг би хийсэн гэдгийг би гэрчилж байна гэж хэлэх болно. Бүтэн сэн зарим нэг хүмүүс зүгээр нэг суух биш. Би эзнийг гэрчлэхийг хүсэж байна гэж гараа өргөд гэрчлэх болно. Яагаад гэвэл Бурхан хамт байгаа учраас. Хэрвээ үнэхээр бид нар Бурхантай хамт байгаа бол
Бурхан бид нарыг өрөөнө. Гэхдээ нөгөө талаасаа бас өнгөц харж болохгүй гэдгийг би хэлсэн те. Заримдаа бидний хүнд хэцүү нөхцөл байдал туулж явах үед тэн дунд заримдаа Бурханы төлөвлөгөө зориг ажиллаж байдаг. Таны зан чанарыг төлөвшүүлэхийн тулд аль эсвэл таны ойлгож мэдэхгүй байгаа зүйлсийг таны зуураад байгаа зүйлсүүдийг тавиулахын тулд маш олон хүмүүс өөртнийхээ эрх мэдэл, ажил, байр суурь, албан тушаал, өөртнийхөө хүсэл эрмэлзлээс зуурсан байдаг учраас Бурхан руу хандаж чаддаггүй. Бурхан цаг гаргах гэхээр нөгөө зүйлээ тавьж чаддаггүй. Ягаад гэхээр тэр зүйл нь Бурханаас илүү үнцэнтэй байгаа учраас. Тэгэхээр бид нэр бүхэл зургаар, хол зургаар өнөөдөр надад тохиолдож байгаа зүйлсүүд те ямар зориг, ямар Бурханы төлөвлөгөө байгааг бид нэр олж харах хэрэгтэй. Хүнд хэцүү нөхцөл байдлын дунд ч гэсэн Бурхан бид нарыг өрөх боломжтой гэдгийг бид нар харах хэрэгтэй. Тэр хүнд нөхцөл байдлын дунд ч гэсэн сайн давуу байдлууд байгаа гэдгийг олж харах хэрэгтэй. Өнөөдөр миний хувьд хамгийн их олон зүйлийг мэдэж сурах зүйл нь миний алдаа л гэдэг. Өнөөдөр би алдаа гаргадаггүй бол өнөөдөр би маш олон зүйлийг мэдэж сурч чадахгүй өнгөрөх байсан. Тэгэхээр би юу гэж үнэлдэг вэ гэхээр миний алдаа бүтэлгүйтлийг би давуу тал болохыг хичээдэг. Энэ зүйлийн ард ямар нэгэн сайн зүйл байгаа гэж харахыг хүсдэг. Мойсед байсан бүтэлгүйтэл амжилт болсон шиг Мойсе өөрөө би чадахгүй юм байна. Та өөр хүнийг явуулаач гэж хэлсэн тэр бүтэлгүйтэл өөрийгөө гололт нь тэ сонгогдсон ард түмний удирдагч болгосон бол өнөөдөр бидний хувьд ч гэсэн тийм боломж байна. Та олж харж байна уу? Тэгэхээр та ялангуяа амьд бол чуулганы итгэж бид нар бүгд хамтдаа хин нэг харахтаа тэр хүн чинь тийм шүү дээ гэж хизээж төрүүлж битгий яриасаа гэж би хүсэж байна. Би ердөөс тэгж ярихыг хүсдэг. Зарим хүмүүс ажлынхаа хүмүүсийг хүртэл гэж ярьдаг. Тэр хүн чинь тийм зан чанартай шүү дээ гэж. Тэгтэл өнөөдөр өөрснөө бид нар ямар нөхцөл байдлаас ирсэн хүмүүс үлээ гэдгээ мартцсан хүмүүс үү? Хин нэгнийг тийм ийм гэж ердөөсөө биднэрт ярих тийм эрх байх. Тэгэхээр бид нар альва зүйлсийг бүхэл бүтэн том зургаар харах нь чухал. Христ итгэлийн амьдралыг, өөртнийхээ ажил үйлсийг, бизнесийг тэр зүйл дээр Бурханы хүсэл юу болохыг, Бурхантай хамт байхыг сонгох нь бидний хувьд нэн чухал. Тэгэхээр бидний тэнцвэр юу вэ? Бурхан. Бурхан тэр зүйлийг баланслаж өгнө. Бурхантай хамт байх нь бидний арга зам, бидний амьдралд олон зүйлсүүд нэгдэж бид нар олон зүйлсүүдийг харах болно. Хэрэг Бурхантай бид нар хамт биш байвал та өөрийнхөө сонголтуудыг хийж маш их олон алдаа дутагдлыг гаргаад дараа нь ухаарах болно. Үүнтэй ижилхэн бид нар өөрсдийнхөө амьдрал дээр өөрснийгөө бид нар олж харах хэрэгтэй. Тэгээ сүүлд нь дүгнэлт хэлүүлээ хамтдаа бас залбираа дуусгая. Тэгэхээр өнөөдөр бидний хувьд урагшлах ёстой зүйл нь хэлсэн те. Ихэвчлэн хоёр нөхцөл байдал байдаг. Яг тийм хүнд хэцүү нөхцөл байдалд орсон хүмүүсэл яг тийм урагшлах хүсэл эрмэлзэлтэй байдаг. Ягаад гэхээр тэр хүмүүс амьдралын үн цэнийг мэдэж эхэлдэг. Өнөөдөр би 1 секунд 1 минутыг ч гэсэн би ашиглаж амьдрах нь ямар чухал юм бэ гэдэг нь өөрснийх нь амьдрал байгаа хүнд хэцүү нөхцөл байдлаас болж тэр зүйлийг ойлгож ухаардаг. Гэтэ тийм хүнд нөхцөл байдал байхгүй байвал зарим хүмүүсийн хувьд тийм урагшаа хөдөлгөх хүч гэж байхгүй. Хоёр дахь зүйл нь хөдөлмөр, зоригтой байх хэрэгтэй. Та ямар нэгэн сургууль, ажил дээр зориг тавих хэрэгтэй. Би өнөөдөр энэ төвшөнд би очих болно. 1 жилийн дараа, 2 жилийн дараа өнөөдөр миний сурлагын төвшин 3 ч бай, 4 ч бай. Жилийн дараа би A гэдэг үнэлгээнд би хүрэх болно. B гэдэг үнэлгээнд хүрэх болно гэж хичээх хэрэгтэй. Хэрвээ тийм зориг байхгүй бол та эхнээсээ хичээлийн шинэ жил эхлэхэд хичээнэ гэдэг зориг байхгүй байвал та дундаж үнэлгээтэй уйдна л байх болно. Та өөрийнхөө ажлын талбар дээр би амжилттай ажилдаа чадмаг нэгэн байхыг сонгоно. Тэгээд би тодорхой хэмжээгээр ахих боломж байвал ахна гэдэг зорилт байхгүй байвал та нэгэн албан тушаалдаа магадгүй насаараа байх боломжтой. Тэгээд энэ бүгдээс хамгийн чухал бидний хөдөлгөх хүч нь бид нар Бурхантай хамт байх үед. Бурхантай хамт байх үед Бурхан биднийг хаашаа хөтлөхийг, Бурхан бидний байгаа нөхцөл байдал дээр
Тэ хэрхэн өрөөхийг, хэрхэн чиглүүлэхийг, хэрхэн бид нарыг хөдлөхийг бид нар харах болно. Яагаад гэхээр Бурхан өөрөө бид нарыг удирддаг, бид нарыг чиглүүлдэг, дагуулдаг, хөтэлдэг. Бурхан таныг хамгаалдаг, таныг эрсдэлтэй алхам хийх үед сануулдаг. Таныг ямар нэгэн сайн амжилттай зүйлд хүрээсэй гэж хүсдэг. Зөвхөн бид нар Бурхантай хамт байхыг сонгох хэрэгтэй. Маш олон хүмүүс энэ зүйлийг хийж чаддаг. Тэгэхээр миний уриалгах гээд байгаа өнөөдрийн бидний хоёр өдөр ярьсан зүйл нь маш олон Христ итгэгч өөрсдийнхөө Христ итгэлийн амьдрал болон ажлаа, сурлагаа хооронд нь зохицуулж чаддаггүй. Тэгэхээр маш олон хүмүүс завгүй гэдэг шалтгаан, ялангуяа энэ нэг маань өөрөө айгүй завгүй болсон. Би өөрөө заримдаа маш завгүй болсон явж байгаагаа мэддэг. Гэхдээ тийм байсан ч гэсэн бид нар Бурхантай хамт гаргах цаг хэрэгтэй. Тэгээд ямар цаг вэ гэхээр өглөө босоод та өглөө эрт босдог бол та өглөө сэргийг нэгэн бол өглөө босоо залбир. Хэрвээ та орой сэргийг байдаг байвал орой унтахаас өмнө цаг гаргаад залбир. Танд хин нэгэн саад болохгүй газар очиж залбир. Магадгүй таны сэтгэл тавгүй байвал та ажлынхаа завсраар 0-д ороод аль эсвэл хүн байхгүй нэг өрөөнд нь ороод та Бурханд хандан залбир. Та Бурхантай хамт байхыг сонг. Та завгүй би энэ ажлаа хийж дуусгачаа Бурхан би тань цаг гаргах болно биш. Ажлаа зогсоогоод нэг хэдэн минут залбирчаад ажлаа хий. Тэгэх үед та илүү Бурхан таны амьдралд юу хийхийг, Бурхан таныг өрөөхийг та харах болно. Та үүнд итгэж байна уу? За, үнэхээр Бурхантай хамт байхыг сонгож байгаа хүмүүс байна уу? Нэг харчих. Амен. Бүгдээрээ байна. Үнэхээр талархаж байна. Тэгээ бүгдээр хамтдаа Бурхан руу анхаарлаа хандуулаад залбирая. Бурхан бид нарыг ирэх өдрүүдэд үнэхээр гайхалтайгаар бас өрөөхийн төлөө хамтдаа залбирая. Бидний хайртай эзэн минь, та энэ 2 өдөр бид нартай хамт байсны төлөө баярлалаа Иесус. Эзэн амьд бүл чуулганы Христ итгэгч бид нар таныг сонгосон Христ итгэгч нар байхыг хүсэж байна. Өөрсдийнхөө амьдралд ямар нэгэн мөнгө, ямар нэгэн таныг орлох зүйлсүүдийг бид нар сонгохыг хүсэхгүй байна. Эзэн харин таныг хамгийн өмнөө тавьж, тантай хамт байхыг сонгож, өөрсдийнхөө нөхцөл байдал дээр амжилттай байхыг хүсэж. Эзэн зөвхөн тантай л хамт байхыг хүсэж байна. Эзэн таны нүмер нойлгонд л бид нар байхыг хүсэж байна. Эзэн ирэх өдрүүдэд өөрсдийнхөө амьдралд энэ зүйлийг хэрэгжүүлэхэд бид нарт туслаарай. Эзэн энэ зүйл нь бас тийм амаргүй байх болно гэдгийг эзэн бид нар мэдэж байна. Эзэн Мосед байсан шиг, Йосеф байсан шиг, Авраамд байсан шиг тантай хамт байх сонголтыг л бид нар хийхэд та туслаарай. Тийм итгэгч нар байлгаж өгөөрэй. Эзэн үнэхээр энэ бүхэл зүйлсүүдийг таны өмнө өргөн танд өргөн залбирч байна. Ирэх өдрүүдэд, ирэх 7 хоногт бидний амьдрал дээр гайхалтай гэрчлэлүүд өгөгдөж эзэн хүмүүс таныг гэрчлэх болтгоо гэдгийг л тунгаглан талархан залбирч байна. Эзэн таны хүү Есүсийн нэрээр талархан залбирлаа. Аамен.